Үзэгч та бүхэн бичих цаасаа эмхлэх, цэгцлэх хэрэгтэй байгаа бол энэ удаагийн TV Market нэвтрүүлэгт анхаарлаа хандуулаарай. Бид та бүхэндээ архив үдэгч, архив хавтаслагч хоёр төрлийн машиныг санал болгох гэж байна. Ингээд энэхүү машиныг хаана, хэзээ, хэрхэн яаж хэрэглэх талаар дэлгэрэнгүй мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Бүгд найрамдах Хятад Ард Улсын офисын албан бичгийн туслах хэрэгсэл үйлдвэрлэгч Good компани албан бичгийн баримт материалыг архивлагч хагас автомат машиныг санал болгож байна. Тус компани нь байгуулагдаад 10 жил болж байгаа бөгөөд Бүгд Найрамдах Хятад Ард Улсын офисын туслах бүтээгдэхүүнүүд бусад ижил төстэй компаниудын бүтээгдэхүүнүүдээс давуу болохыг илтгэж ISO 9001 сертификаттай бөгөөд бусад шагналуудыг хүртсээр байна. Энэхүү бүтээгдэхүүн нь албан бичгийн 600 хуудас хүртэлх баримтыг өрөмдөж дараа нь пластик хадаасаар тавладаг. Ингэснээр өмнө нь өрөмдөөд утсаар оёдог байснаас хэд дахин цаг хэмнэхээс гадна ямар ч аюулгүй юм а. Пластик хадаасаар хадсанаар хадгалж буй баримт материалыг олон дахин ашиглахад тасарч баримт тарж үрэгдэх аюулгүй, мөн баримтыг ямар ч зайгүй үдэж өгдөг учир хэн нэгэн баримтыг хэрэглэсний дараа хуудасны бүрэн бүтэн эсэхийг номтой адил хажуугаас нь хараад л шууд шалгах боломжтой. Архивлагч машинаар зөвхөн баримт үдэхээс гадна өнөө үед өөрийн хэрэгтэй ном материалыг онлайн хэлбэрээр авсан үед хэрэгтэй материалаа принтерлээд гаргаж авсны дараа үдэж хэрэглэхэд албан байгууллага болон гэрийн аль ч нөхцөлд тохиромжтой бүтээгдэхүүн юм а. Мөн банкны болон гүйлгээ хийсэн тасалбаруудыг ч үдэхэд хялбар байх болно. Энэхүү бүтээгдэхүүн нь дээд хэмжээ нь 3 см, 4, 5, 6 см гэсэн төрөлтэй хагас автомат машин юм а. Тиймээс та өөрийн хэрэглээндээ тааруулан сонголт хийх боломжтой юм. 3 см-д 300 хүртэлх хуудсыг үдэх хүчин чадалтай. Энэхүү бүтээгдэхүүн нь А4-ийн хэмжээтэй баримт, төслийн баримт, тайлан, дипломын ажил, реферат зэргийг хавтаслах зориулттай. Энэхүү хавтаслагчийн давуу тал нь таны цагийг хэд дахин хэмнэх бөгөөд А4-ийн баримтаа хавтаслахын тулд өмнө нь нэг нуруу, хоёр тунгалаг хунцар хавтас, нуруу цоологч зэргийг ашиглаж хавтасладаг байсан бол энэхүү бүтээгдэхүүн нь тунгалаг, хуванцар нүүртэй бэлэн хавтас бөгөөд уг хавтаслагч машинд хийснээр 5 минутанд цэвэрхэн, үзэмжтэй ном мэт хавтаслагдах болно. Уг бэлэн хавтаснууд нь 1 мм-ээс 50 мм хүртэл зузаан хэмжээтэй бөгөөд дээд тал нь 500 хүртэлх хуудастай баримтыг наах боломжтой мини ном хавтаслагч машин гэж ойлгож болно. Тус бүтээгдэхүүнээр хавтасласан баримт нь байгууллагын нэрийн хуудас болох ч цэвэр цэмцгэр болох бөгөөд хадгалаж хураахад ямар ч тээргүй байгааг та анзаарах болно. Энэхүү А4-ийн хавтаслагчийн хэрэглэх горимоос та бүхэнд танилцуулъя. Хавтас нь нугас талдаа цавуутай бөгөөд уг баримтынх нь хэмжээнээс нь сонгож аваад хавтаслагч машиндаа гүйцэд халсны дараа дохио өгмөгц машиндаа хавчуулна. Цавуу бүрэн шингэсний дараа дохио дуугарч бэлэн болсныг танд мэдэгдэнэ. Үүний дараа машины ард талын тавцанд бичиг баримтаа хэдэн минут байлгаж байгаад цавуу хатсны дараа баримтаа аваарай. Энэ удаагийн TV Market нэвтрүүлгээр архив үдэгч, архив хавтаслагч хоёр төрлийн машиныг та бүхэндээ санал болголоо. Үзэгч та бүхэн энэхүү машинаас худалдан авахыг хүсэж байвал манай TV Market нэвтрүүлгийн 70 11 70 91 утас руу холбогдоорой. Бид таны захиалгын дагуу үнэгүй хүргэж өгөх болно.